За Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Джо Байден за өчигдөр бол Калифорнид болсон хандвийн үйл ажиллагааны үеэр Хятад улсын ерөнхийлөгч Ши Жинпиньийг дарангуйлагч гэж хэлсэн байна. За тодруулах юм бол нэгдсэн улсын ерөнхийлөгч Джо Байден Хятад улсын тагнуулын агаарын бөмбөлгийг Америкийн нэгдсэн улс буудан унахсны дараагаар Ши Жинпиньийн хувьд бол маш их хөвтөр байдалд орсон. За дотоод тагнуулын төхөөрөмжтэй бөмбөгийг нь буудаж унахад Ши Жинпинь түүнийг энд байгаа гэдгийг мдээгүй байсан учраас маш их бухимдаж байсан. За энэ нь бол дарангуйлагчдын хувьд маш их шүүртэй хэрэг юм а гэж Байден өчигдөр бас хэлсэн үгэндээ онцоллоо. Тэгэхээр энэ 7 өдрийн ихэр бол Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Энтони Блинкен Америкийн нэгдсэн улс болоод Хятад улсын хурцтмал байдлыг харилцааг нь одоо хурцтмал байдлыг нь намжаах зорилгоор Хятад улсын ерөнхийлөгч Ши Жинпиньтэй уулзсан. За тэдний уулзалтын дараа бол нэгдсэн улсын ерөнхийлөгч Байден ийхүү Хятад улсын ерөнхийлөгчийг дарангуйлагч гэж хэллээ. Тэгэхээр Хятад улс бол агаарын бөмбөлгөө одоо цаг агаарын ажиглалт хийж байсан гэсэн мэдээллийг өнгөрсөн 2 дугаар сард тухайн үед хийж байсан. За өнгөрсөн 2 дугаар сард Америкийн нэгдсэн улс тухайн бөмбөлгийг одоо буудан унахаас өмнө бол Америк ТВ-г дамнан ниссэн гэж мэдээлсэн. За дараа нь бол Америкийн нэгдсэн улс тухайн бөмбөлгийг Хятад улсын тагнуулын мэдээлэл цуглуулах өргөн хүрээний хөтөлбөрийнх нь нэг хэсэг нь юм а гэж мэдгдсэн. За үүнтэй холбоотойгоор бас Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Энтони Блинкен тухайн 2 дугаар сард Хятад улсад хийхээр одоо төлөвлөд байсан энэ айлчлалаа бол хойшлуулсан. За тэгвэл Хятад улсын гадаад хэргийн яамны хэвлэлийн төлөөлөгч Мао Нинг нэгдсэн улсын ерөнхийлөгчийн хэлсэн үгийг маш утгагүй бөгөөд хариуцлагагүй юм а гэсэн хариу мэдээллийг өчигдөр хэллээ. За мөн түүний хувьд бол Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн тайлбар нь дипломат ёс зүйг зөрчсөн улс төрийн ил өдөө хатгалаа юм а гэдгийг хэлсэн байна. Тэгэхээр Энтони Блинкен бол Хятад улсад хийсэн айлчлалаараа сүүлийн 5 жилийн хугацаанд Хятад улсад айлчилсан Америкийн нэгдсэн улсын анхны гадаад бодлогын тэргүүн болж за Америк Хятад гэсэн энэ хоёр орны өндөр түвшний харилцааг нь дахин эхлүүлсэн. За Хятад улсын ерөнхийлөгч Ши Жинпинь тухайн уулзалтаас ахиц дэвшил гарсан гэсэн мэдээллийг уулзалтын дараа хэлсэн бол Энтони Блинкний хувьд бол хоёр орны хувьд бас яриа хэлэлцээ хийхэд нээлттэй гэдгийг хэлсэн. За гэсээдэч хоёр их гүрний хооронд бол санал нийлэхгүй юм асуудлууд байсаар байгаа гэдгийг бол Блинкен бас хэлсэн үгэндээ онцолсон. Тэгэхээр Хятад Америк гэсэн энэ хүү хоёр их гүрний харилцаа нь бол Дональд Трампын үеийн худалдааны дайнаас хурцтаж эхэлсэн. За аажимдаа бол Хятад улсын эрх баригчид Тайван арлыг өөртөө одоо хүчээр нэгтгэх бодлогын талаар ил тод мэдэгдэл хийсэн нь бол хоёр талын харилцааг улам бүр хурцтагсан. За хамгийн сүүлд энэ оны ихээр Хятад улсын тагнуулын гих агаарын бөмбөлгийг Америкийн нэгдсэн улсын нутаг дэвсгэрт одоо буудаж унахсан нь бол талуудын харилцааг улам бүр дордуулсан юм.